бид нэр өмнөх бичлэгээрээ Бээжин лөө гэр бүлийн 5 гишүүнтэй гэр бүл буюу 5 хүн хэрвээ Бээжин лөө аялах юм бол хувийн аялал төлөвлөлт явбал хэдэн төгрөг болох, за аяллаа компаниар дамжаад явах юм бол хэдэн төгрөг болох гэдэг тооцооллыг хийж үзсэн байгаа. За тэгээд үр дүнгийн хувьд бол хэрвээ та хувийн аялал төлөвлөлт явах юм бол 5 сая гаруй төгрөгийг хэмнэх боломжтой байсан. За тэгвэл тэр 5 сая төгрөгөөр та нэгэнтээ л Бээжинд очсон байгаа юм чинь Бээжинтэйгээ хавсаргаад өөр бас хятадын том хотуудыг үзвэл одоо жишээ нь яаж одоо үзэх вэ гэдэг талаас нь эхний ээлжинд хятадын дотоод нийслэгийг одоо ямар хүн үнэтэй байдгийг харуулахаар шийдсэн байна. За тэгээд хятадын дотоод нийслэг бол маш шимтхан байдаг. За тэгэхээр юусэн бичлэг рүү орцгоё. За эхний юусэн сануулгын үүднээс бид нэр Улаанбаатар хотоос Бээжин хот руу 774,900 төгрөг буюу ирж очих тикетээ бол авчиж байгаа. За эндээс нэг юм ингээд та хэдэд харуулах юм бол энэ тикет маань болохоор 23 кг-ийн чиндам мэг бол авч явах боломжтой одоо тийм нислэгийн тикет байгаа. Гэхдээ та эндээс явахдаа болохоор 20 кг-ийн чиндам авч явах хэрэгтэй. Яагаад килограммаа багасгах хэрэгтэй вэ гэхээр хятадын дотоодын нислэг бол дандаа 20 кг-ыг ерөнхийдөө бол авч явдаг. 20-оос дээш болчих юм бол та ер нь бараг л онгоцныхоо тийцсийг тэгэл 2-3 нуглах хэмжээнд айгүй үнэтэй нисэх шаардлага үүсчдэг. Тэгэхээр та ер нь бол 20 кг-ийн чиндамтай явах хэрэгтэй шүү. Хятадын дотоод одоо газраар тий хятадын хотуудаар аялах гэж байгаа. Тэгээ дандаа ниснэ гэж төлөвлөж байгаа бол 20 кг-ийн чиндамтай явах хэрэгтэй. За эхний зохицол та нэгэнтээ Бээжинд ирсэн байна. Бээжингээс Гуанчжоу руу нисвэл хэдэн төгрөг болох вэ? За эндээс харах юм бол хамгийн хямдхан 566,900 төгрөг байгаа боловч энэ бол ямар нэгэн одоо чиндам бол авч явж чадахгүй тийм нислэг байна. Тэгэхээр чиндамтай нислэгийг харцгаая. За ингээд та анзаарах юм бол дандаа 20 кг-ийн чиндам байгааг анзаарах хэрэгтэй. За эндээс хамгийн хямдхан буюу 569,400 төгрөгийн нислэгийг хэвдүүлээ ингээд сонгоцгоё. За ингээд энэ нислэгийг харах юм бол 20 кг-ийн чиндам байгаас 20 кг-ийн чиндам л авч явж болно. 20 кг. За илүү та өмнөдөө одоо төлөвлөд 30 кг хүртэл чиндамаа ихсгэж бол болдог. Гэхдээ 30 кг-ийн чиндам болоход л та сая 844,000 төгрөг төлөх болоод ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр бол 20 кг-ийн чиндамтай л явах хэрэгтэй гэсэн үг. Тэгж та хямдхан ниснэ гэсэн үг. За энэ нислэг маань бол Бээжингээс Гуанчжоу руу шууд нислэг. За тэгээд бас буцаад ирэх Бээжин рүү ирэх нислэг чинь байгаа хоёр талын нислэг гэсэн үг. Тэгэхээр хэрвээ энэ одоо төлөвлөгөөр явах юм бол та Улаанбаатараас Бээжин, за Бээжингийн үзснийхаа дараа Бээжингээс Гуанчжоу, Гуанчжоугоос буцаад Бээжин, Бээжингээс Улаанбаатар гэдэг нислэг хооронд явна гэсэн үг. Тэгэхээр нийтдээ бол 874,900 төгрөг дээр нэмэх нь 569,400 нэмээд ерөнхийдөө ийм нислэгийн төлбөр төлнө гэсэн үг. За дараагийн хот бол Бээжингээс бас та Шанхай руу нисэж болно. Шанхай бол илүү хямдхан нисэж байгаа. Яагаад гэвэл илүү Бээжинтэйгээ ойрхон байдаг байгаа. За эндээс та харах юм бол хамгийн хямдхан нислэг нь бол 485,060 төгрөг өнөөдрийн байдлаар бол байгаа юм байна. 12 сарын 29-ноос 1 сарын 5 хүртэл дундаа нэг 7 хоногийн зайтай нислэг байна. За энэ маань муу адил явах болон буцаж ирэх гэд хоёр талын нислэг багтсан байна. За энийг яг хуу дахиад сонирхолтой үүднээс би та нарт сонгоод бас чиндам ямар байгааг харуулъя. За чиндам нь ерөнхийдөө л нөгөө 20 кг-ийн чинь л чиндам байж байгаа. Тэгээ 20 кг-аас дээшээ болчих юм бол илүү үнэтэй болчихдог гэсэн. За ингээд харцгаая 20 кг-ийн чиндамтай явах нэ. За хэрвээ та Бээжин үзчихээ дараа нь Шанхайг үзхийг төлөвлөх юм бол Бээжин хүртэл 774,900 төгрөгөө төлөөд тэгээд дараа нь Бээжингээс Шанхай руу нисэж байгаа 485,000 төгрөгийн тикетийг аваад явах нь. За энэ төлөвлөгөөр явах юм бол та Улаанбаатар хотоос Бээжин, Бээжингээс Шанхай, Шанхайгаас Бээжин, Бээжингээс буцаад Монголд ирнэ гэсэн үг. За яагаад ингэж явахын танд эдийн засгийн хувьд хяналттай байгаа юм бэ гэдгийг одоо тайлбарлах юм бол хэрвээ та ганцхан Бээжин үзчихэд буцчих юм бол дараа нь Шанхайг үзэхийн тулд та дахиад энэ 774,900 төгрөгийн тикетийг авах хэрэгтэй болчих жоох байхгүй. Үгүй бол яг Монголоос шууд Шанхай руу нислэг бас байдаг. Гэхдээ тэр нислэг маань ер нь сая 200,000 төгрөгөөс доошо буудаггүй. Тэгэхээр нэг сумаар 2 тулаа буудах нь бол та нэг л удаа 775,000 төгрөгийн тикетийг нэг л удаа төлөвлөл 2 хот үзчих гэсэн үг. Энийг салгах юм бол та 2 удаа 774,000 төгрөг төлөх болчихж байгаа шүү. Тэгэхээр аяллаа өөрсдөө төлөвлөөд явж байгаа үед бол
та нөгөө алийн компанид өгж байгаа тэр илүү мөнгөөр дахиад нэг хот үзэх танд ингээд боломж байна гэсэн үг. За хэрвээ нэг дор гурвуулангийн үзье гэх юм бол тий Бээжин, за тэгээд Гуанчжоу, тэгээд Шанхай гурвуулангийн үзье гэж шийдэх юм бол яаж нисвэл тохиромжтой гэдгийг одоо хэдүүлээ харцгаая. За саяны өмнө танилцуулдаг хоёр нислэг бол та манай Улаанбаатар бол нэг энэ хавцаа байгаа. Улаанбаатараас Бээжинд ирлээ. Бээжингээс Шанхай орлоо. За тэгээд буцаад Бээжинд ирээд Монгол руу буцаж байгаа. Нөгөөх нь бол Улаанбаатараас Бээжин ирлээ. Бээжингээс Гуанчжоу орлоо. Гуанчжоугоос буцаад Бээжин орлоо. Тэгээд Бээжингээс буцаад Монгол руу буцаж байгаа гэсэн юм хоёр тустай одоо төлөвлөгөө байгаа гэсэн үг шүү дээ. За энэ бүгдийг нэг төлөвлөгөөнд багтаагаад нэг дор 3 хотыг үзвэл яаж үзэх вэ гэх юм бол та эндээс одоо Улаанбаатар хотоос Бээжин ирлээ. Бээжингээс Шанхай руу нислээ. Шанхайгаас Гуанчжоу руу нислээ. Гуанчжоугоос буцаад Бээжин дээр ирээд Бээжингээс Монгол руу ниснэ гэсэн үг. За ингэхийн бол ер нь ямархуу одоо сэтгэлдээ буцах хэрэг. Бээжин бол ер нь бол Хятадын хувьд бол нэлээд түүхэн хот гэх юм уу? Та нэлээд дээр үеийн оройтой хот те одоо Тиананмны талбай гэх юм түүхэн газруудыг үзэн. За Шанхай бол маш орчин үеийн хот. Тэгэхээр орчин үеийн хотыг бас үзчихнэ байна. Тэгээд Гуанчжоуд очиод ерөнхийдөө шопинг хийгээд тэгээд буцаад гэрлүүг явж байгаа гэсэн байдлаар бол явж байгаа гэсэн. За ингийн тулд за өмнөх нөгөө Монголоос одоо Бээжин рүү очиж байгаа 774,900 төгрөгийн энэ тикет аваад Бээжинд ирчихэж байгаа гэсэн үг. За үүний дараа та Бээжингээс Шанхай руу нэг талын нислэг буюу one way нэг талын нислэг захиалаад нисэж байгаа гэсэн үг. За эндээс харах юм бол хамгийн явдах нь бол 205,000 байна. Гэхдээ энэ маань бол та нэг Чиндам авч өгч чадахгүй нислэг байна. Тэгэхээр үүний дараач хамгийн явдах нь болох энэ нислэгээр ниснэ гэсэн үг. За энэ нислэгийг харах юм бол Чиндам орсон 246,100 төгрөгийн үнэтэй. Тэгэхдээ зөөрөө харах юм бол ялгаагүй 20 кг Чиндам байгааг та сайн анзаарах хэрэгтэй шүү. За 20 кг-ийн Чиндамтай ингээд Шанхайд ирчлээ гэсэн үг. За Шанхайг үзлээ. Шанхайгаас дараа нь хэдүүлээ Шанхайгаас Гуанчжоу руу нисэж байна. За Шанхайгаас Гуанчжоу руу нисэхдээ энэ хамгийн гарч ирсэн хямдхан тикет маань шууд нислэг байна. За тэгээд Чиндам манаас орцсон байна. За тэгэхээр энэ нислэгийг харцгаая. За энэ нислэгийг харах юм бол Чиндам орсон нөгөө л 20 кг-ийн Чиндам ч. За ингээд Шанхайгаас Гуанчжоу руу 256,100 төгрөгөөр очиж байгаа гэсэн үг. За ингээд Гуанчжоуг үзсний дараа та буцаад Бээжин рүү буцах хэрэгтэй. За дараагийн нислэг нь бол Гуанчжоугаас Бээжин нислэг байна. За нэг хүн байна тийм ээ. Нэг талын нислэг. За ингээд хайцгаая. За ингээд хайгаад харах юм бол за энэ нислэг байна. Энэ нислэг байна. За хоёр адилхан 306,300 нислэг байна. Тэгэхдээ та нисэхдээ доотлохоор нисвэл зүгээр харагдаж байна. Ягаад гэвэл дээдлийн нислэг маань бол та ер нь бол гартаа юм барьж орохгүй байж магадгүй ганцхан цүнхэл барьж орох одоо нислэг л байна л та. Доотлох нь бол та ингээд дахиад хажуудаа жижигэн Чиндам бариад ордог нислэг байна. За энийг харах юм бол тий ингээд дахиад нэг жижигэн цүнхөө өгрөөд явчих болно гэдэг нислэг байна. За тэгэхээр хоёулаа бүгдээр энэ доотлын хоёр нислэгээс хамгийн доотлон болох энэ нислэгийг сонгосон дээр юм гэсэн үг. За энэ нислэг нь ялгаагүй 20 кг-ийн Чиндамтай. Тэгээд нэг жижиг гар тийштэй явах нэ. За ингээд та Гуанчжоугоос Бээжин дээр ирчихэж байгаа гэсэн үг. 306,300 төгрөгөөр. За ингээд Бээжин дээр ирснийхаа дараа бүгдээрээ хамгийн анх авсан болох нөгөө Улаанбаатараас Бээжингийн авсан буцах нислэгээрээ буцаад Монголд ирчихэж байгаа гэсэн үг байгаа шүү. За ингээд эхний парт 1 маань дуусч байна. Парт 1-ийн хувьд бол Гуанчжоу болон Шанхайг дотоодын нислэг нь ямар байдгийг харууллаа. Тэгээд бас ямар аргаар өөрөөр ингээд явж болох гэдэг талаар тайлбарлалаа. За үүний дараачийн бичлэгээр бол хэдүүлээ энэ Чонгпин гэдэг энэ манаас нэлээд том хот байгаа. Хятадын эхний 5 том хотын нэгэнд ордог. За тэгээд монголчуудын их уушдаг Хайнан болон Шинзин гэдэг Хятадын 3 дахь том хот байгаа. Бас нэг яг Гуанчжоуд айгүй ойрхон хот байгаа. За энэ гурав руу яаж явбал зүгээр вэ? Үн төлбөр нь ямар вэ гэдгийг бас харах нэ. За ингээд дараачихан бичлэгээр уулзцгаая.